өөртөө гүшүүнээс дахиад нэг юм хэлмээр та ингээд баримттай хутлаа яриад төрийн байгуултын байнгын хорон даргаан ингээд улаан цаг хутлаа яриад тахаар арт түмэн ч одоо толгоо нэргээд тийм шүү дээ. Өнцгтөө ч одоо өчнөө хуралц суулаа одоо дандаа хутлаар тэгвэл хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр хүн амын төлөөлөл болж энд сууж байгаа болохоос биш, газар нутгийн төлөөлөл болж сууж байгаа юм биш. Наад үндсэн хүлэн дээр ч юм байгаа. Улсын хурлын гишүүн бүх арт түмний элч төлөөлөгч мөн ингээ заасан байна. На үндсэн хуулийн чинь тэгээ заасан байна шүү. Бүх арт түмний элч төлөөлөгч мөн гэдэг. А тэгээд та өнөөдөр болохоор газар нутгийн утга яриад, стратегийн байршил яриад, хүмүүст толгой оргуулээл. Тэгээд зүгээр нэг ганц асуудлыг ярихад таар сая энэ 20 оны төсөв батлагтаа нийслэлийн төсвийг байхгүй болгосон шүү дээ. Нийслэл дээр хөрөнгө оруулалтын нэг төрөгч үлдээгээгүй. Яагаад гэвэл дийлэнх нь хөдөө оронтгоос сонгогдсон хурлын гишүүд байдаг учраас тэд нар нийслэлийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтыг өрөөсө тоогоогүй. Цөөхөн сонгогдсон хурлын гишүүд нь дуугарч чадаагүй. Одоо төсөө хараар 20 оныхоо төсвийг. Улаанбаатар хотод 20 онд ямар төсөв байхгүй. Таарууд бүх төсвийг 21 аймаг руу аваачаад зоотсон ба. 3 дугаарт ер нь Монголын хүн амыг хот хөдөөгөр ялгадаг одоо болиул яарсан. Бүгдээрээ үндсэн хуулийн өмнө тэгшрэхтэй сонгох сонгогдох үндсэн язгуур ирэх ашигтай ийм л арт түмэн шүү дээ. Тэгээ одоо нэг сая хэллээ тэр хотод амьдртай болооч тэр хөдөөний очи амьдрал да. Таар энэ хотын хамаг л агаарын бохирдол замын түгжрэлийг таар л бий болгочих шүү дээ гэнийг өгүүлэхдээ. Тэ. Тэгээ хоолоос нь ч уснаас нь уучхаал тэгэл хотыг дандаа 2-3 дугаар зэрэгт авч үзчих. Өөртөө орнотгоос хол нэг тэнгэрийн амтд хот тандэрчхаал. Тэгээ хотыг дандаа ингэж булшилж доош нь хийж хотын иргэдийн одоо сонгох эрхийг хүртэл таар хулгайлж шүү дээ үнсэндээ. Жидүү улгаа хийн, концесс улгаа хийн, тендер улгаа хийн, одоо санлын хууц улгаа хийн, өшөө юу улгаа хийх гэдэг вэ? Одоо болоо юм шүү. Нийслэлчүүдийг дормжилж ханалаа шүү та нар. Тэгэхээр өнөөдөр яг нэг нүг үйлхэд бол энэ нийслэлчүүдээс уучлалт гуйгаарай та нар. Нэг нүг үйлхэд бол. Хаа байн тэр хотын утаа арилгана гэдэг таар чигтэйгэн гоё юм болол 10 20 хүний айн нас хөнөөгөл 1000 гаруй хүн авч эрүүл мэндээр нь хохироогоол. Одоо хотын утаа ч арилсан юм хаана байгаа юм тэгээд. Хотын чинь агаарын чанар тэр хөвгөрлөг хэмжээ нь улам нэмэгдсэн. Олон улсын агаарын стандарт үзүүлэлтээр сүүлийн сар бол дандаа 1-3 дугаар байнд явж байгаа шүү дээ. Хамгийн одоо хотын одоо бохирдол агаарын бохирдол ихтэй хотуудын тоонд дандаа ихний 3-4-т явж байгаа. Тэгээд ийм байдал юм дээр бодит дүгнэлт хийгээ. Тэгээд өнөөдөр нийслэлчүүдийг юу гэж хэлэх гээд байгаа? Стратегийн байрлалууд хамгийн ашиггүй байрлаж хэлэх гээд байгаа юм уу? Нутаг дэвсгэрийн хувьд баг гэж яриад энэ чинь Монгол улсын нийслэл шүү дээ. Хүн амын 50 гаруй хувь нь амьдарч байна. Монгол улсын улс төр соёл олон нийтийн гол төв болсон ийм байгууламж энд амьдарч байгаа нийслэлчүүдийн эрх ашгийг хүндэтгэж үзэх ёстой даа. Таарын одоо унтаж живдэх хідж уух тэгэхээр ваач их бүхэл юм чинь нийслэлчүүд бий болгож өгч байгаа шүү дээ. Тэ? Тэгчээ нийслэлчүүд рүү дандаа нулимжаад байгаа бол энэ хотын арт түмэн чинь бас энэ Монгол улсын хөгжилд гол үүр гүйцэтгэж байгаа шүү. Эдийн засгийн ач холбогдлын хувьд ч өнөөдөр нийслэл дайлч аймагт зүрлэлшгүй шүү дээ. Ер нь бол хүн амын тоогоо харалтаа даа. Арай дэндэж байгаа юм шүү. Нэг дүүрэг 3 аймагт тэнцэж байна хүн амын тоогоор. Тэгэхэд нэг аймагын одоо нэг 70-80 мянган хүнтэй аймагт 3 мандат өгчөөд тэгээ нийслэлийн дүүргүүд 3 мандат өгдөг болооч. За эцэстэн зөвөр нэг Тан хэлж байгаа асуулт толгой байна. За эрдэнэшүү 1 минут. Хэлцэж асуудалтай холбож ярьж шүү би өнөөдөр хот хөдөөгийн асуудал ярьж байна. Мандат тойргийн асуудал ярьж байна. Тэгээ өнөөдөр энэ засаг зургааны нэгдмэл байх зарчмыг яагаад эвдэж байгаа? Өнөөдөр энэ хоёр тойргийг яагаад засаг зургааны хувьд хувааж байгаа? Наад сонгуулийн үйл нь ч байгаа, үндс үйл нь ч байгаа шүү дээ. Засаг зургааны нэгдмэл байдлыг ханганаа гэд. Тэгээд сонгоно Баянзүрх хоёрыг хуваагаа ийдсэн. Тэр 3 жижиг дүүргийг нийлүүлээд 2 мандаттай нэг тойрог болгоо ийдсэн. Нийслэлийг хичнээн жижиглээд хичнээн хэрдсэн ч могоо 3 хуваасан ч гөрөлийн дата гэж Улаанбаатарчууд таартдаг тийм амархан мадал болохгүй дээ. Тэ хийдэг сонголт яг адилхан тийм. Энийг бүр хариуцлагатай хэлчихэ таа хүнд.
Тэгээд батлагч аа хуйласаа хянж үзэж хараарай. Нийсчүүдийг багшид оромжлороо гэж хэлмээр байна. За бүмц дөрөх асуулт дөрвөлнө. Зя манай эрдэнэ гişүү нөгөө иргэнээс унаад өгдгөлээ яд гэдэг тэрнтэй адилхан юм яриад тань л дээ. Хот хөдөөгөр нь бити ялга гэж байгаа. Та өөрөө ялгаад байгаа. Та нар хөдөөдөө очиж амьдр гэж байгаа. Та хөдөө бити яваараа тий. Тэгэл ховдод очисон би ховдох гээл явж гээ, арангад очисон би арангах гээл явж гээ, болироо та тий. Тэгэл ямар сайхан нутаг уу, ямар сайхан газар уу гээ явж гээ. Бит Улаанбаатарын нутаа та хонхортой амьдраа та. Тий. Өөрөө хот хөдөөгөр нь хүмүүсийг ялгачихад өөрийгөө хот хөдөөгөр хүнийг ялгачихад тэгээд хот хөдөөгөр бити ялгаад гэж хэлхий. Огт ялгсан зүйл байхгүй. Хуйланд байж байгаа. Худлаа хэллээ гэж чинь басна. Худлаа хэллээ гэж чинь. Энэ хуйланд чинь 12-ын 2 дээр заасан байгаа. Хуйлаа л биднэрд барьж чинь. Хуйлаа л дагж чинь. Хуйлаа л баримтлж чинь. Энэ батлсан үйл, та батлсан үйл, бид нар батлсан үйл. Энэ хуйлан дээр 12-ын 2-т заасан байна. Хүн амын тоо, засаг захиргааны нэгжийн хуваар нутаг дэвсгэрийн хэмжээ, байршил гээд бичсэн байна. Үсэг бичиг өмсөх мэддэм бол минийг мэдэж яв. Мэддэм үү? Мэдэхгүй байна. Хулгай хийн гэж ярьж чинь тий. Нийгмийн даатгын сан хулгай хийн. Дархны гурил тэжээл Илбаатар хулгай хийн. Хүмүүсийн тэтгэр хулгай хийн. Гэхдээ ингээд чам шиг яривал ярина тий. Тий. Тэгэд яривал чам шиг бас ярь чадна за. Тий. Зүгээр яах нь тий. Өнөөдөр ховдын ард түмэн тийм үү? Өнөөдөр нэг хил гурил нь 2 дахин илүү үнэтэй, нэг тон цемент нь 2 дахин илүү үнэтэй, 1 литр бензин илүү үнэтэй юм хол амьдэрч байгаа. Амьдэрч байгаа газар нутг нь тийм үү? Юу вэ? Өнөөдөр Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүсийн орлого нь өгтэй, зардал нь бага байдгийг. Улаанбаатарт бас аслаг тусмаа. Улаанбаатарт аслаг тусмаа тийм үү? Зардал нь өндөр болдгийг, орлого нь багасдгий. Энийг ялгаад сур. Өчнөө олонч сайд хийчихэд мэд сур. Тэгээл одоо амндар хамардар хагарах гэж хүн ганцаараа чи хүнлөө дайрд юм уу чи? Тэг чамаар дайраад суучих юм уу? А? Чи хөдөөд орч амд хөдөө үт яваа чи. Шитгүр. Чи өөрөө ноцоороо чи. За эрхэм гүшүүд Нямбаатар гүшүүний асуулт асууж өгөхсний дараа санал хураалт явуулна.